За та бүхэнд энэ За. өдрийн мэндийг хүргэе. Киноны тухай хууль маань 2011 оноос хойш бараг 3 засгийн газар дамжиж одоо хилцэж байгаа. За бараг одоо 4 ажлын хэсэг энэ хооронд байгуулагдаад ингээд явсан. Ийм хууль байгаа. Гэхдээ өнөөдөр одоо энэ удаагийн ажлын хэсэг маань энэ киноны хууль дээр бол нэлээд чамбай ажилласан гэж харж байгаа. Маш одоо боломжийн хууль болж байна гэж одоо ажлын хэсгийн гишүүний хувьд үзэж байна. Юуны өмнө нь ажлын хэсгийг одоо дид ажлын хэсгийг ахалж ажилласан намын сайд энэ ажлын хэсэгт орсон одоо энэ кино уран бүтээлчид энэ сэтгэл зүрхээ гаргаж одоо зориулж ажилласан бүх хүмүүс талархал илэрхийлье. Кино гэдэг бол одоо асар том бизнесийн боломжтой ба ганцхан эдийн засгийн боломжоос илүүтэйгээр соён гэгэрүүлэх маш том одоо зэвсэг үүдэг. Тийм учраас одоо бүхэл улс орнууд өөрсдийнхөө одоо энэ соёлын зөөлөн бодлогыг киногоор дамжуулж хийж Бусд улс оронд одоо нөлөөлөх орон нутгаа улс үндэстнээ сурталчлах соён гэгэрүүлэх одоо энэ ажлыг бол улс орон болгон бол нэлийн одоо чухалчилж байгаа. За өнөөдрийн хүртэл Монголын кино уран бүтээлчд бол зөвхөн өөрсдийнхөө одоо гор зүрхээр хүсэл мөрөөдлөөр ингээд санхүүгийн хувьд ч тэр одоо боломжийн нөхцөлийн хувьд ч тэр энэ кино урлагийг хөгжүүлэхийн төлөө одоо зорж ирсэн гэж бид нар бол хэлж байна. Тийм учраас гишүүддээсээ одоо хүсгэд энэ киноны тухай хуулийг одоо та бүхэн маань дэмжиж өгөөрөө. Энэ одоо хууль бол өнөөдөр бас олон улсын киночид ирээд Монголд кино хийх боломж нөхцөлийг бас бий болгосон. За киноны тухай хуультай улс орнуудын бас жишгт хүрсэн ийм одоо сайн хууль болсон гэж бодож байгаа. Энэ хууль батлагдсанаараа бидний бас төдийлөн тоож одоо хардаггүй үнэлдэггүй байсан энэ салбар хөгжиж Улс орныг одоо бусд улс оронд сурталчлах болоод Монголын түүхийг дэлхийд гаргах тийм ээ а дээрэс нь бас энэ улс орны эдийн засгийг хөгжүүлэхэд бас томоохон ийм одоо үр дүнгээ өгсөн